Hey guys, та бүхэн яг одоо Lemon Press-ийн Lunch Hour podcast-ийг үзэж байна, сонсож байна. Намаг Ану гэдэг Lunch Hour podcast-ийн хөтлөгч, ингээчүүд гол яриа руугаа орцгоё. Бидний подкастаа бэлтгэн үргэж буй хоёр хэмжээс кофе шопын зочны судал дээр Omni Active хэмээх 5 тэрбум төгрөгийн хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гаргахаар ажиллаж буй Omni Capital банк болон санхүүгийн байгууллагын бизнес хөгжил хариуцсан захирал Ууган Баяр хүрэлцэн ирсэн байна. Подкаст манд автаа баярлалаа. За баярлалаа. Өглөө нэмэнд. За бид өнгө цай болохоор хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гэдэг нэр том юу хэлсэн. За энэ бол бас зарим сонсогчд маань бол нэлийн шинэ ойлголт байж магадгүй. А хоёулаа нэг өнөөдөр тайлбарч өгнө. А гэхдээ тэрнээс өмнө юу ярих хэрэгтэй вэ гэхээр за мөн Omni Capital гэдэг байгууллагын талаар яаж үхэх тээ. За банк ба санхүүгийн байгууллага гэж хэлсэн. Гэхдээ яг ямар үйл ажиллагаа явуулдгийг хэдэн он байгуулагдсан бэ гэдгийг соёлоо хэл. За тэгэхээр Omni Capital банк санхүүгийн байгууллага 16 онд байгуулагдсан. А түнс хойш үйл ажиллагаа доктортой явуулсан. 19, 20 он, 21 онд бид нэр илүү зах зээл рүү очих гэсэн бүтээгдэхүүнээр орж зах зээлтэй байр суурь эзэлсэн гэж харж байгаа. Тэгээд манайх одоогийн байдлаар 6 цаг чөрөлтөө. Тэгээд ерхий чиглэл нь бол зээл үйл ажиллагаа. Одоо нэг 20 мянган гаруй харилцагчтай. Тэндээс финтек бас манай нэг том бүтээгдэхүүний нэг money application гэж байгаа. Тэгээд money application маань 15 мянган гаруй харилцагчтай. За мөн одоо гол яриа руу орохос өмнө за манай өнөөдөр зочны судлал ямар хүн ирсэн байгаа вэ гэдгийг хэлээ сонирхъя те. За өөрөө чи хэвд болохоро Omni Capital-ийн бизнес хөгжил хариуцсан захирал аа. А гэхдээ та бидэнд бас өөрийгөө танилцуулаад өгч. За намайг Ганзорг Умбай гэдэг. Би 17 онд Америкт төсөлд орсон. А 17 онд төгсөөд нэг хувийн хөрөнгө оруулалтын банкд ажиллаж агаад тэгээ Microsoft тавхан сайн төх Microsoft корпорацтай хувийн санхүүгийн шинжээчээр ажиллаад тэгээ 19 онд Монголд ирсэн баг. Тэгээ 19 онд Монголд ирснээс хойш Omni Capital банк санхүүгийн багт нэгдээд тэгээ түнсэрш ажилласаар энэ да. Microsoft-д ажиллаж исэн хүн яагаад Монголд ирэх хэрэг болов? Амар энгийн юмс гэж бодоо. Би бол айлын ганц тэгээд ээж аваа гараагүй баг 10 жил Америкт байсан болохоор ирээ заа ингээд одоо Монголдоос шигээд тэгээд Omni Capital-аас маа юу юм Omni Capital-аас юу ирээд санал ирээд тэр нь илүү сонирхолтой өөрийгөө хөгжүүлэх үүрээ сорих тэгээд дэрэс нь нийгэмд юм нэгэн байдлаар импакт үзүүлэх боломжтой гэсэн талаас орсон. За би болохоор подкастынхаа 8 дугаар дугаар дээр болохоор Investcor банк бүс санхүүгийн байгууллагын бүрэг захиралтай болов ярилцсан. А тухайн дугаар дээр бид хоёр бол нэлийн одоо банк бүсийн салбарын талаар их ярьсан байгаа. За. А тэрнэр юу яригдчихсэн бэ гэхээр энэ салбар маань болохоор өөрөө одоо 2021 оны байдлаар болохоор 530 гаруй банк бүс байгаа юм. Одоо том салбар гэж хэлэх юм уу? Гэхдээ нийт ингэ нөгөө нэг багтаамжийг харах юм бол нэг 3 их 80 төрөхгүй хэмжээний мөнгө эргэлтчээдэг ийм мөнгөний харах юм бол их чичгэн чимшиг ийм салбар. Гэхдээ өсөж хөгжиж яваа. За ингээд 530 гаруй банк бус байгаа энэ салбарт та хэд маань одоо яг одоо зах зээлийн хэдэн хувь дээр байна? За ямархуу статустай байдیں۔ Манай банк ус хувьд бол бид нэм топ 20 банк уста орчоо та. Банк ус салбар чинь өөрө underbanked буюу банкны уламжлалт банкны бүтээгдэхүүнтэй болоо зээлийн бүтээгдэхүүнд нэг авч чадахгүй байгаасгүй бол боломж нь хөлсгөө байгаа хүмүүс бид нар санхүүгийн оо хаалга санхүүгийн бололцоог нээж өгч байгаа гэсэн үг утгатай байгуулагч та. Банк усны салбар тэлнэ гэдэг бол би итгэлтэй. Яа тэгэхээр эн чинь финтек гэдэг ахаа шинэ зүйл ород ирлээ те. Финтек сүүлийн 2-3 жилд бол айгүй хүчээ эрс хүчээ авч ирж байна. Бид нар лендмен самаг юм эхэллээ шүү дээ. А тэгээд ирээдүйд финтек чинь дөнгөж Монголд финтек нэвтрэлт нэг 15% тал байгаа шүү дээ. Тэгэхээр цаашаагаар маш олон шинэ финтекийн бизнес төслүүд юм уу эсвэл бүтээгдэхүүнд нэмэгдэх боломжтой гэж байна. Банк бусуудын хувьд болохоор мэдээж бол зээлийн үйлчлэгийг үзүүлж байгаа тий. За зээлүүд байгаа тодорхой ингээд төрлүүд байгаа зээлийн тий. За танаа дээр ямар төрлийн зээлүүд ээдин тэгээд жишээ нь дахиад Investcor-ыг ярих гэдэг нь яг би нэг ойрхон мэдчихэв учраас Investcor жишээ нь ат машины зээлэрээ танигдсан байхад танах бол бас нэг аль нэг зээл нь ч юм уу нэг давамгай байдаг гэж магадгүй тий. Тэгээд ямар зээлийн бүтээгдэхүүнүүд байна? Манай банк усны онцлог гэх юм бол тэ их тогтвортой. Тэ бүх тал руугаа ер нь анхаарсан байдаг. Бид нэр хэрлээний зээл, бизнесийн зээл, машины зээл гэх зүйлүүд рүү их анхаардаг ба. Тэгэд өөрийнхөө өндгөө нэг сагсан татгалах штэй таран байршуулж, эрслээ таран байршуулах талаар бид нэр их анхаардаг ба. Тэгэ түүн дэч зэрэгцээ сүүлийн 2-3 жилдээ одоо коронавирусын үед ч гэсэн бидний өгөөж тогтмол байсан.
монголчууд маань ихэнх нь ер нь мэдчихэж байгаа банк бус санхүүгийн салбар гэхээр за дээрээс нөгөө төрөн хоёлаа ярьсан финтек гэд ороод ирсэн. Одоо тэр нэг ясандаа нөгөө аппликейшн болсон гэсэн үг онлайнаар нөгөө зээл авдаг болсон тий бид нар. Тим учраас ер нь банк бус санхүүгийн байгууллагын үйлчлэлгийг бол мэддэг болчоод байгаа. Ирсэнгүү мэддэг. А тэгэхээр за энэ банк бус санхүүгийн байгууллага чинь юу хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гэдэг юм гаргаад ирвээ гэдэг нэг юм асуулт тулгарч байгаа. За хинт хэлж чадаагүй энэ бол одоо хоёр дахь нээлттэй арилжаалагдах хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гэдэг юм байгаа. За санхүүгийн хүмүүс бол хөбүүц гадаад хүн шиг л гэдэг нь тийм хөбүүц гэж нэрлэдэг. За эхний дээр хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас бол Investcor гаргаж ирсэн. Investcor банк бус санхүүгийн байгууллага гаргаж ирсэн. За танайх болохоор хоёр дахь нь гэж явж байгаа. Тэгэхээр хоёлаа бүр гол руу нөрхөөс өмнө эхлээд хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гэж юу вэ гэдэг тайлбарлаж өгье. Энэ нь өөрөө Америкийн төсөвтэй анх үүссэн байгаа даа. ABS буюу Asset Backed Securities судалгаа шүү дээ. Аа Монголд бол 10 онд орчсон 10 онд хуульчлагдаад 11 онд журам гараад тэгээд түүнээс хойш бүтээгдэхүүн гарч эхэлж байгаа. Ямар нэгэн компани ирээдүйд орлого баталгаажуулсан. Тэн дээр хөрөнгө оруулалт авсан нэг үнэт цаасны хэлбэр л болж байгаа гэсэн. За. Ийм ээ. Хөрөнгийн бирж дээр одоо дундаж хөрөнгө оруулагч гэдэг би одоо дугаар алган нэрээр хэлдэг тэр нь болохоор бид нар дундаж хөрөнгө оруулагч гэж бид нэрийг одоо нэрлэж байгаа. Яг дундаж хөрөнгө оруулагч гэдэг ихээр бас стратегийн хөрөнгө оруулагч гэдэг ойлголт байдаг. Тэдгээр нь бол бүр том дүнгээр ордог одоо том байгууллагууд ч юм уу тийм нэг тийм өөр ойлголт байдаг шүү дээ. За бид нар бол дундаж хөрөнгө оруулагч. За бид нар хөрөнгийн бирж дээр очиод авч болох юм хэдэн төрлийн бүтээгдэхүүн байна тий. За хүмүүсийн нийтлэг мэдгээр хувьцаа байна. Бонд байна. За тэгээд дээрэс нь энэ өнөөдрийн ярих хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гэдэг ойлголт байна. За хөрөнгө оруулалтын сангийн нэг жирхүүд зарагдчих байгаа. Тэ? За нэг ийм нэг 4-5 төрлийн бүтээгдэхүүнүүд байлаа. Тэгэхээр хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гэдэг нь өөрө хөрөнгө оруулалтын яг ямар бүтээгдэхүүн юм бэ гэдгийг хэлээ тайлбарлаж байна. Окей. Хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас нь өөрийн ирээдүйн орлогоо барьцаалаад хөрөнгө босгож байгаа нэг хэлбэр байна. Чивэл хоёлоо дундаа нэг компанитай байлаа гэж бодоход хоёлоо гээ орлого тодорхой сарда жилдээ 10,000 сарда 10,000 голдог жилдээ 120,000 голдог байлаа гэж бодоход хоёулаа тэр хаан жилийнхэн орлогыг барьцаалаад хоёулаа хөрөнгө босгож байгаа. Ахаа нэг 100,000 ч юм уу те 50,000 хөрөнгө босгож байгаа тоо л гэсэн үгчлэгөө. Өөрөөр хэлбэл ирээдүйн орлогоо барьцаалаад одоо хөрөнгө босгоод ирээдүйн орлогоо улам өгөөж ихсэн төлөөл явж байгаа. За 5 тэрбум төгрөгийн үнийн дүнтэй тэр нь хэдэн ширхэг үнэт цаас олж гарах юм. Одоо нэгж үнэт цаасны үнэлгээ хэдэ? 50,000 ширхэг үнэт цаас гарч байгаа. Нэгж үнэлгээнь 100,000 төгрөг. Тэгэхээр дундаж хөрөнгө оруулагч боё те. Таа ч би ч бай. Манай ах агш нар ч авч болох юм ч та. Ээж аав нар ч гэсэн. За ямар ч хэлсэн одоо хувьцаанаас бол өөр гэдгийг бид нар харж байна те. А гэхдээ яг нэг бондтай төстэй ч юм шиг тийм юм сонирхолтой бүтээгдэхүүн байгаа дээ штэ. За би нэг өнөөдөр 100,000-аар танаа үнэт цаасыг худалдаад авчлаа. За энэ жилийн 14.5% хүүтэй надад нөгөө хүүгийнхаа одоо орлого нь улирал тутамд орж ирээд байна гэсэн үг тийм. За энэ дээр болохоор танах ингээд юугаар барьцаалж байгаа гэж түрүүн хойлоо тайлбарлсан шүү дээ. Ирээдүйн орлогоо барьцаалж байгаа гэд. За энэ дээр тэгвэл ирээдүйн орлого чинь танаа ирээдүйн орлого чинь юунаас орж ирэх орлого юм? За би нөгөө нэг зээл багцлсан тухай чинь л ярих гэдэг. Аа за. Ер нь манай ирээдүйн орлого бол хүүгийн орлогоос орж ирэх ирээдүйн орлого байна. Одоо танаа зээлдэгч нарын тийм манай одоо 5 тэрбумын зээлийн багцыг бид нар тусгаарчлан гаргаж байгаа шүү дээ. Бүгд хэвийн зээлтэй, хэвийн төлөлттэй ямар нэгэн эрсдэлгүй гэсэн 5 тэрбумын багц гаргаж өгөөч. Тэндээс орж ирж байгаа хүүгийн орлогыг бид нар барьцаалж өгч болох ус. Бүгд дахиад одоо тайлбарлая. Танаа дээр 22,000 харилцагч байгаа шүү дээ, тий. Тэнгүүд тэр 22,000-аасаа энэ яг баталгаатай төлнө гэдэг зээлүүд байгаа шүү дээ, тий. Хэвийн зээл гэх юм уу? Хэвийн зээлүүдийг тусгаарлаад тийм. За би бол нэг 808 ширхэг зээлийг багцлж байгаа гэж харсан. Зөв. Проспектусаас харахад тий. За 808 ширхэг хүний зээлийг багцлаад за энэ 808 хүн бол баталгаатай зээлийг төлнө. За эднэр нөгөө хүүгээ төлнө. Энэ хүүнээс нь орлого олж ирнэ, орж ирнэ. А тэр орж ирсэн орлогоос одоо тэр хөрөнгө оруулагч нартаа ашиг ич өгё, өгөөж ич өгё л гэсэн үг зүтэй тий. А яг уу бид нар бол нэг 808 харилцагч тусгаарчлаа гаргаж чадгаа шүү дээ. Тэр 808 харилцагч дотор тэд нарын иргэн төлөлт болон үндсэн төлөлтийн нийт орлогыг бид нар буцаагаад хөрөнгө оруулагч нартаа боيو. А манай үнэт цаасыг авсан хүмүүстээ ашиг болгож хүртэж байгаа л гэсэн үг байна. Тэгэхээр буцаагаад нөгөө нэг зөвхөн хүү биш
үндсэн төлөлт ба хүүгийн нийт орлогыг л тувирлана л гэсэн үг. 50 сая ширхэг үнэт цаас гарч байна. А нэг жи ирэхэн 100 сая төгрөг, нэрлсэн үнэ 100 сая төгрөг байна те. За тэгсэн чинь жилийн 14.5% хөвтэй 24 сарын хугацаатай гарч байгаа. Гэхдээ би өнөөдөр одоо нэг ширхэг үнэт цаас авъя л да 100 сая төгрөг. Тэгэхээр би нэг жилийн дараа 114,500 төгрөгтэй болох уу? Зөв. 114,500 төгрөгөөс ихтэй хүүгээсээ тавцаа хүү татвараа тоцно гэдэг анхаарах хэрэгтэй те. Татвар үнцаас тэр нэг 5% байх. Энээр одоо ямар татвар яригдах уу? Хүүгийн орлогын татвар ерөнхийдөө 10. Тийм, хүүгийн орлогын татвар төлнө. Хүүгийн орлогын татвар ихэд 10. Гэхдээ нээлттэй хувьцаа буюу нээлттэй зах зээл одоо нээлттэй бирж дээр арилжаалагч байгаа цаасууд 5% байгаа. Тэгэхээр 114,000-ийн 14,000 таны 14,500 таны хүүгийн орлого гэж үзэх юм бол 14,500-аас 5% төлөөд 95% тавцаад өөрийнх нь тансаа цэвэр ашиг гэж авах хэрэгтэй. 5 тэрбум төгрөгийн хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гаргах гэж байна. За жилийн 14.5% хүүтэй 24 сараар гэлээ. А гэхдээ энэ дээр нэг юу өсч магадгүй гэж бодоод байна. За би түрүү хэлсэн шүү дээ. Жилийн би өнөөдөр танаа 100 мянгаар нэг ширхэг үнэт цаас авлаа гэж бодож жилийн дараа 14,500 төгрөг авах уу гэж асуусан. 2 жилийн дараа тэгвэл би яах вэ? 29 юу хэлээ? За уучлаарай. 29,000 болгож авах уу? Тэгэхээр 100 мянга дээр ойлгож шавсан тий. 100 мянга 2 жилийн хугацаатаа манай 14.5% хүүтэйгээр хөрөнгө оруулалт хийлээ. Тухайн үеийн эхний жилийн төлбөр 50,000 төгрөг. Эхний жилийн төлбөрт нь бид нэр 50,000 төгрөгтөө. Эхний жил надад 50,000-ийн маань буцаагаад. Тийм 50,000 гэж буцаагаад өгчүн. Хүүтэй чинь зүг. Тэгмүүд 2 дахь жилд үлдсэн 50,000 төгрөг чинь хүү тооцогдохоор арай өгөөж бага юм шиг харагдаад эхэлнэ. Тэгэхээр бидний талаас зөвлөж байгаа зүйл юу гэхээр эхний жилийнхаа 50,000-ыг хүүтэй нь буцаагаад хөрөнгө оруулалт хийгээд хүүнээсээ хүү дээрээс нь өмнөх жилийнхэн 50,000-аас дахиад нэмж хүү тооцоолох боломжтой гэж харж байгаа. Энийг ч бид нар өөрсдөө хөрөнгө оруулагч нарт ол зөвлөх. Тэгжиж хөрөнгө оруулалтынхаа өгөөжийг максимайз хийх боيو нөө тэ. Айгүй тултал явуулах боломжтой л гэж харж байна. За, бонд болохоор надаас одоо нэг юмсанд мөнгө зээлж байгаа. За, хамгийн энгийнээр ойлгох юм бол надаас мөнгө зээлээд эргээд хүүтэй би чам мөнгө өгё гэдэг нэг ойлголт байгаа шүү дээ тий. Тэгэхээр яг энэ бонд хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас хоёрын ялгаа нь яг хаана байна? Бонд үнэт цаас одоо бонд бол өрийн хэрэгсэл гэдэг талаас хараад үнэт цаас хөрөнгө оруулалт гэж харах хэрэгтэй. Яа тэгэхээр нэгэнд юукийн хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас чинь өөрөө ирээдүйн орлогоо барьцаалж манайх ингээд тогтмол орлоготой тогтмол мөнгө урсгалтай компани мөнгө урсгалаа барьцаалж хөрөнгө оруулалт татж байгаа хэлбэр. Бонд бол бид нар ийм барьцаатай энэ дээр тетэн төрний нөгөө нэг зээл авъя гэсэн утгатай л явж байгаа гэсэн утга. Нэмж хэлэхэд бонд болон одоо хөрөнгө оруулалтын үнэт цаас хоёрын ялгаа нь юу гэх юм бол эрсдлийн түвшин багт байгаа. Яхааргүй хөрөнгө оруулалтын үнэт цаасын эрсдэл бондын эрсдэлтэй харьцуулах нь бол бага байна. За, Omni Capital-ыг болохоор би Apex Capital-аар дамжуулж хаалттай бонд гаргадаг гэж харсан. Хаалттай бонд гаргаж исэн юм элэ тэг хит хит удаа. Тэгээд энэ удаа болохоор одоо нээлттэй хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гаргаад байна шүү дээ тий. За, банк бус санхүүгийн байгууллага ер нь ол хөрөнгө оруулалт татах бараг нэг л зорилго байгаа. Тэр нь эргэлтийн хөрөнгөө босгож байгаа. Босгож байгаа шүү дээ. Одоо эргээд нөгөө зээлээ гаргах хөрөнгүүдэд эхлээд босгож байгаа. Зээлийн их үсрэг. Тий, зээлийн их үсрэгийн хөрөнгөө босгож байгаа л зүг шүү дээ тий. За, хаалттай бонд гаргаж байгаад ягаад энэ удаа нээлттэй хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гэдэг зүйл гаргах? Халта бондыг бид нар 19 оноос хойш гаргаж байгаа. Apex Capital-тай ч гэсэн 19 оноос хойш хамтарч нэлээд амжилтсан. Apex Capital-с гадна бас хоёр өөр үзэгката буюу үнэт цаас юу үнэт цаасны газарт ажиллаж байгаа байхгүй. Тийм. Өөрөө би өөрөө тэрийг удирдах авч явдаг. Одоо ялангуяа халта бондыг. Халта бонд, халта бондоос гадна бид нар итгэлцэл гэсэн үйлчилгээтэй. Тэр нь бас хувь хүмүүс итгэлцэл үзүүлээд маш их хөрөнгө оруулалт хийх боломжтой. Яагаад одоо нээлттэй үнцаас гарч байгаа бэ гэхээр нэгт эн чин бид нар шин одоо зах зээлээ тэлэх бүтээгдэхүүнээ тэлж байгаа хөрөнгө оруулагч нартаа өөр сонголтууд өгч байгаа байхгүй. Хоёр талаараа бид нар зах зээлд танигдах зорилготой. Одоо мэдээж үнцаас гарах нээлттэй үнцаас гарах чинь нээлттэй одоо IPO хийхээс нэг ялгаагүй их бичиг баримт ажил болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь яг IPO-гийн өмнөх шат гэж бид нар өөрсдөө харсан учраас нөгөө талаасаа бас энэ чинь зээлийн их үсрийг үсэх өөр нэг шугам буюу өөр нэг гарц гэж харж байгаа л. Хаалттай нээлттэй бонд гэдээ ярихаар дахиад хүмүүстээс асуулт гараад ирж байгаа байхгүй юу те. За,
юу амны капиталч одоо хаалттай бонд гаргадаг байсан гэж ярьчваа гэж одоо гаргаж ирж магадгүй шүү дээ. Тэгэхээр хаалттай нээлттэй бонд ялгаа юу? Одоо төрөө би болохоор бондыг тайлбарч өгсөн шүү дээ. Надаас мөнгө зээлчээд хүүтэй эргүүлээд өгчдөг. Аа тэгвэл хаалттай нээлттэй бонд гэхээр ямар ялгаа талчих вэ? Хоёул амар амархнаар тайлбарлаад өгчтэй өгдөг шүү дээ. Аа хаалттай бонд гэдэг бол ерөөсөө тухайн гэрээгээр ямар нэгэн тодорхой гэрээгээр явдаг хувьчлагдсан компани хоорондын зээлийн үрийн хэрэгсэл. Өөрөлдөл чиний компанитай биний компанитай байлаа гэж бодоход хоёулаа хоорондоо тохиролцоод нөхцлүүдээ хүүгээ иргэн төлөлтөд тохиролцоод зээл гаргаад барьцаалаа авах хэвчэж байгаа юм. А нээлттэй гэдэг нь болохоор хоёулаа биш өөр олон тоглогч нар миний зээл дээр юм уу чиний гаргаж байгаа зээл дээр олцох боломжтой болчихж байгаа юм. Өөрөөр хэлбэл би зөвхөн одоо зээл гаргаад хоёулаа хооронд биштэй энэ чи ахад амраа цэцгээ навчаач юм уу те өөр 5-10 хүмүүс нээлттэй биржээс өөрөстэй окей энэ хүнд би ингээд үр зээл өгье. А буцаад би хөрөнгө оруулалт өгөөж аавь. Энд дэр нь буцаад иргэн төлөлт хүү те хугацаа нь тодорхой нөхцөлд нь тодорхой ахс та гэсэн үргэтэл. А тэгээ хаалта бонд илүү хурдан явагддаг ажилтны хувьд л үнийн хэлхэ таалта бондын процесс илүү амархан. Миний хувьд ялангуяа те одоо юм компани хоёр компаниудын хувьд бол аюу амар хоёулаа хоорондоо тодорхой хэдэн компани том тохирцоол явчихна. Тэн дээр тэгэл гэрээгээ хийгээл цааш тавьчих жоохгүй. А нээлттэй гэдэг чинь бид нар чинь хяналт шалгалт хөрөнгө оруулагчтай одоо хөрөнгийн хам баталгаа те айлгой адил гэрээ сахуун зөвсөл хорооноос тэгэл Монгол тэгэл маш олон зөвсөл байгууллагууд энэ дээр байгаа тоххой. А түрүүн нөгөө хэлжсэн IPO гаргахтай ялгаагүй гэдэг одоо тэр нь олвол угаасаа баг ялгаагүй нэг үйл явц явагддаг. Одоо яг адилхан аудитын компани орж байгаа тий. Хуулийн фирм орж ийн шалгалтууд хийгдэж байгаа гэсэн үг. Тэгээд үнэт цаасны компани ороод тэгсний үнцэн дээр ер нь бол танаа хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас хөрөнгөний бирж дээр арилж алагдчих эхэлнэ тий. Маш өндөр өндөр шалгууртай нөгөө шалгуурууд явдаг штэ. Тэнд шалгалтууд явдаг тий. Тэгээд тэнд ямар ямар оролцогч талууд байна. Яг ямар үйл явц явагдсан бэ? Мэдээж нэг капитал ганцаараа энийг л хийчихээгүй. Маш олон компанид нийлж тий хяналт тавьж хөрөнгө оруулагчтай айллах эрслэлс хамгаалалтлаас нь ажилласан байгаа. Жишээлбэл манай хуулийн талаас хуулийн бүх хяналт хийгээд энэ хуулийнхаа дагуу юм аа тий гэж шалгахын ханлекс хуулийн фирм байгаа. А бүх аудит болон дотоод энэ зээл үнэхээр ингээд зээлийн эрслэлийн шинжилгээг нэгэд энэ ауд зээл эрсдэхгүй энэ зээлийн цаана хүн байгаа бодит asset боё одоо хөрөнгө байгаа гэдгийг шалгасан гэхэд бол grant torrent ингээд олон улсын аудитын компани байна тий. А мэдээж манай underwriter Apex Capital үзэх байгаа. Бараг Монголын топ үзэх компани нэг тий. Тэр талаасаа үзэх юм бол бидний хамтын ажиллагааны дүнд аль болох хөрөнгө оруулагчдын хамгаалалт талаас нь тий. Хөрөнгөний хамгаалж эрсдлийн багсах талаас нь л ажилласан хамт олон байгаа шүү. Ер нь бол ингээд за хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гэдгийг ойлгочлаа тий. За яг энэнд одоо хөрөнгө оруулах сонирхол төрлөө гэж бодъё. За тэнгуэт хоёлоо жоохон дахиад өшөө ингээд тайлбарж өгөхөд хадгаламж байна. Тэгээ одоо яг ингээд мөнгөө өсгөж болох аргуудыг яриа л та тий. За тий. Хүн хадгаламжинд мөнгөө хийж болж байна. За хувьцаа coin гэ ярихаар тэгтээ энэ бол яг өсгөж болох гэдэг дээр бас жоохон эргэлзээтэй. Яа тэгэл эн чинь нөгөө ханшийн тогтмол өгөөж өгөх гэдэг чийг хэлж байгаа. Ханшийн өөрчлөлтүүд явагддаг учраас. За тэгээ бонд байлаа гэд ярьла тий. За хөрөнгө оруулалтын сангийн нэгж ирэх. За хөрөнгө оруулалтын сангийн тухай би бас нэг подкаст дээр ярьсан баа. За тэгсэн чинь хадгаламж чинь за нэг 8% би дунджаар. Их сайн хадгаламж 8%. Тэгээ их сайн хадгаламж бол надад 8%. Тусгай нөхцлөөр төгж байгаа шүү дээ. Өгөөж өгөх нэ. Тий. А тэгсэн чинь болохоор за хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас болохоор надад 14.5% өгөөж өгөх нь байна. Яг хаа ингээнээр тайлбарлахад та. Банкны өгөөж бол яг бас 8 бас биш байгаа. Ба 8 бол илүү тусгай нөхцөлтөө одоо тэрбум төгрөг буюу түүнээс тийш хадгалж байгаа мэт л үгэж байгаа. А ерөнхийдөө чи би те дундаж орлоготой хүмүүстэй л нэг 3% 4% л байгаа. А бидний хувьд болохоор 14.5%-ийг 2 жилийн хугацаатаар одоо хөрөнгө оруулалтын өгөөж гэж харж байгаа хгүй. А тэгэд энэний зөрөө бол бас ойлгомжтой болчих учраас те 3%-ийн зөрөө 14.5%-ийн зөрөө гэж харах хэрэгтэй. А тэгэд мэдээж нөгөө талаасаа эрсдэл гэдэг зүйл байгаа те. А хоёул өмнө бонд гэж ярьсан те. Бондын эрсдэл бол хөрөнгө оруулалт үнцаас таарцуулахад бол арай их байдаг. Гэтэ өгөөж нэг 1-2 хувиар л их. А тэгэхэд банктай харьцуулсан бол хүмүүсээ бол банкыг эрсэлхүү гэж харж байгаа шүү дээ. Гэтэ маш олон эдийн засгийн зүйлүүдийг хүмүүс бас бодох хэрэгтэй байхгүй. Тэр нь болохоор инфляци гэдэг зүйл орчлоо те. Монгол өнөөдөр энэ төрөлжлийн инфляци хэл 13% давчлаа те. Тэгээ үнэхээр бодит тэр хүний мөнгөн өгөөж хасах руу орчих жоохгүй. Хэрэв банкнд хадгалуулах юм бол
А манай татгаллаа гэхэд бол тэр хүн за ядаж 2-3% өгөөч буцаагаад авч ийн. Яг бодит мөнгөн одоо өгөөч гэж үзэх юм бол инфляц харсаар инфляцтай тулгаад юм. Инфляцтай тулгаад ингэж харах юм бол чи сая дурдлаа шүү дээ. Хөрөнгө оруулалттай дээр маш олон одоо бүтээгдэхүүн байна гэж тий. Хувьцаа бол яг хувьцааны үнэн угаасаа өөрөө савладаг зүйл байгаа тий. Дээш явах доош явах боломжтой сайн муу хувьцаа гэж одоо coin бол яг тогтмол хөрөнгө оруулалт гэж харахад хэцүү тий. Шичин тогтмол өгөөж өх бүтээгдэхүүн бол биш. А нөгөө талаараа bond бол яг эрсдэл өндөртөө хүү өндөртөө гэж болгоо. А манайх болохоор тогтмол өгөөжтэй а одоо хөрөнгө оруулалт цаас нь тогтмол өгөөжтэй эрсдэл маш багтаа гэж харж байгаа юм. А банкныг болохоор яхарахгүй хүүн банкны хүү үнэхээр хэцүү байдал үнэхээр буурсан болохоор бодит өгөөж хараад инфляцтай харьцуулсан бодит өгөөж харахаар яхарахгүй баг гэж болохоор хөрөнгө оруулалт цаас нь одоо хөрөнгө оруулагч нартай хувьд хамгийн оптимал болбор болох боломжтой гэж харж байгаа. Инфляцийн төвшинг бол хэлэхэд 2021 оны хаалтарч хаалтар 13.4 байсан гэдэг. Ер нь бол ингээд хоёр оронтой тооруу харцсан. А тэгэхээр нөгөөний хадгаламжийн хүн маань бол ялцчихгүй те би мөнгөө хийлээ. Бар ингээд буураад байгаа шүү дээ те би ингээд мөнгө хийлээ тэр үн цэнэ нь буураад бүр ингээд байхгүй болоод байгаа. Юу надад тэр хүүнээс нөгөөж мөгөөж авах юм байхгүй болчоод. Тэгэх уу энэ инфляци болон одоо энэ хадгаламжийн хүү бодлогын хүнээс шалтгаалаад хүмүүс чинь ингээд хөрөнгө оруулалтын өөр бүтээгдэхүүнүүд хайгаал яваад байгаа байхгүй юу. За тэгсэн чинь танах ингээд 808 ширхэг зээлээ багцлаад гаргалаа тэг тусад нь. За энэ 808 ширхэг зээлдэгч манд зээлээ сайн төлнө. Эндээс одоо орлого нь орж ирэнгүүт бид нэр танарт мөнгө өгнө тий одоо наавдл ашиг гэж өгнө. Хүүгийн орлогыг өгнө гэдэг чинь штэ тий. За тэгсэн чинь за эхлээд энийг энэ 808 зээлдэгч дотор ямар ямар төрлийн зээлүүд вэ? Зээлийн багцыг чинь мэдмээр байгаа байхгүй юу? А бизнесийн зээл байгаа. Нэг 2.1 тэрбум юм. Хэрлээний зээл байгаа 1.3 тэрбум юм. А тэгээд машины зээл, авто зээл гэдэгтэй. 1.6 тэрбум зээл. Бизнесийн зээл нь ингээм хамгийн өндөр хувьтай байж тээ. 808 зээл дотор тий. Тэгэхээр эсэргээрээ миний хувьд бодсон хэрэгэлзээ гэх юм бол хэрэглээний зээл бол харьцангуй бараг нэг тийм чанаргүй болох нь баг байдаг. А бизнесийн зээл эсэргээрээ чанаргүй болох магадлалтай. Ягаад гэвэл тухайн бизнес ямар байгаас шалтгаалаад тэр зээлийн иргэн төлөлтөн дээр асуудал үүсэх боломжтой шүү дээ тий. Тэгвэл тэр нөгөө 808 за энэ 808 бол баталгаатай зээлээ төлнө гэсэн байсан чинь дунд нь ингээд чанаргүй зээлүүд үүсээд эхлүүл яах вэ? Нэгт тухайн бүх зээл барьцаатай. Одоо 5 тэрбумын зээлийн багц байгаа шүү дээ. Тэр чинь өөрө 11 тэрбумын зээлийн барьцаатай байхгүй. Тэр хүмүүс одоо машин аваад машин байраа барьцаалсан байгаа. Хөдөлгөөл хөрөнгөө барьцаалсан байгаа гэсэн үг шүү дээ. Тэр үрлбэл тэр нь баталгаатай ямар нэгэн барьцааны баталгаатай гэсэн үг. А хоёрт хэрвээ ямар нэгэн зээл одоо омни капиталын хувьд хэлэхэд яг одоогийн байдлаар бид нар 18 тэрбум төгрөгийн зээлийн багцтай байхгүй. Тэндээсээ 5 тэрбум зээлийн багцтай шиг тусгаарлаа ойрлцсан байна. А мэдээж ямар нэгэн байдлаар нэг юм уу хоёр зээл эсвэл бол ямар нэгэн зээл эрсдлээ гэж бодоход бид нар өөрсдийнхөө үндсэн багц боيو тэр одоо үлдчихэж байгаа нэг 13 тэрбум зээлийн багц байгаа шүү дээ. Тэндээс зээлийг солиж өгөх боломжтой байна одоо. Жишээлбэл өөрөөр хэлбэл одоо нэг хүн зээлэн дээр нэг том бизнесийн зээл гацлаа гэж бодъё л дээ. Тэгэхэд бид нар өөрсдөн дээрээ байгаа үндсэн багцаасаа солиж өгөөд хэвийн одоо муу зээлээ буцаад хэвийн зээлэр солиж өгөх боломжтой. Нэг тэр нь нөгөө талаасаа эрсдлээ буцаад хааж байгаа гэсэн үг. А нөгөөт нь бас хамгийн хэлчихсэн те барьцаагаараа эрсдлээ хааж байгаа. Тэгэхээр ийм хоёр зүйлээр эрсдлийг хааж байгаа. За таны нийт нөгөө нэг зээлийн багц чинь хэдэн тэрбум төгрөг байгаа юм? Яг омни капиталын үед. 21 оны байдлаар гэхэд бол 13 тэрбум гараал зээлийн багц тавьчихсан ээ. 13 тэрбум зээлийн багцын 5 тэрбумын ингээд тусгаарлаад үнэ цаас олгоод ингээд гаргалаа шүү дээ, тий. За та нарт мэдээж нөгөө проспектус буюу үнэ цаасны танилцуулга гэж нэрлэдэг, тий. А тэр гарахад дотор нь одоо санхүүгийн тооцоолууд энэ төр бодол гарсан байгаа. Ягаад гэвэл IPO хийж байгаа юм шиг audit underwriter гэж ордог учраас. А тэгвэл за энэ 808 зээл багцлаад бүгдийг нь 100% та нар одоо нөгөө чанартай зээл гэж үтсэн байгаа шүү дээ, тий. Тэнгүүд цаана ингээд нөгөө сэлгэнэ гэсэн шүү дээ. Одоо тэр 808 дотроос чанаргүй зээлтэй олчлаа гэж бодоход цаана сэлгэх хэрэгтэй. Хэрвээ чанаргүй зээл гэж хэрвээ болчвол сэлгэх зээлүүд гэж байгаа. Тэрний тооцоол нь бас гарсан байх юм уу? Одоо хонь нэм хэмжээний сэлгэх боломжтой зээл байна. Хонь ойролцоогоор 3 тэрбум төгрөнгө сэлгэх зээл шүү дээ. 3 тэрбум төгрөгийн. Тийм, боломжтой. Гэхдээ буцаагаад сэлгэх гэхээсээ илүү
Тэг чин буцаад барьцаагаараа баталгаажсан гэдэг талаас харах хэрэгтэй. А хоёрт одоо олон улсын жишгийг харъя те. Олон улсын жишгийг харах юм бол EBS буюу Aspect Security гэдэг хөрөнгөөр баталгаажсан үн цаасын зээл муудах нөхцөл маш бага байдаг хэрэг. Жишээлбэл AAA, AA гэсэн үнэлгээнүүд үүсдэг шүү дээ зээлийн. Одоо багцын үнэлгээ үүсэж байгаа. Манай багц болох я харахгүй яах вэ? AAA ч юм. Тэгтээ багцын үнэлгээ сайн гэж харахад Америкийн зах зээл дээр ингээд харахад бол AAA хизээч эрсдэж байгаагүй те. AA болохоор 2A буюу AA чинь эрсдэл гэх нь 1986 оноос 18 оны хооронд нэг удаа эрсдэж исэн байдаг. AAA буюу 1A-ийн эрсдэл нэг 4 удаа байдаг хэвхэвгүй. Тэгэхээр ингээд нэгт энэ чинь хөрөнгөөр баталгаажж байгаа. Хоёрт бид нар оо сэлгэх нөхцөл үүсгэж байгаа тийм. Гуравт энэ чинь хүүгийн өгөөжийг бид нарт ингээд өгж байгаа гэсэн утгаараа энэ эрсдэх хэрвээ эрсдэх гэдэг нөхцөлийг бид нар маш бага гэж харж байгаа. А мэдээж нөгөө энэ нэршил дээр ч гэсэн оо хөрөнгөөр баталгаажсан гэсэн байгаа учраас энэ цаана нөгөө хүмүүсийн процент тавьсан хөрөнгө байгаа шүү л гэсэн үг шүү дээ тийм. А тэгэд өөр нэг айгүй ойлгох оо хөрөнгө оруулалт маань ойлгох хэрэгтэй зүйл юу болохоор бид нар зүрл зээлийн багцыг л гаргаж өгч байгаа. Тэн дээр чинь биднээс хараат бус тусдаа компанитэ хөрөнгө итгэмжлэг удирдах гэсэн удирдаад авч өгч байгаа. Тэр United Finance гэдэг компани баг. Тэгэхээр тэр хүмүүс чинь ингээд одоо Omnigos гарсан зээлийн капитал зээлийн багцын өгөөж нэшний бол нэшээ бол хуваарлан тэр ажлыг хийх байна. Тэгэхээр ямар нэгэн аль аль талд хардлт үүсэхгүй илүү ил тод байдлыг бид нар эрхэмлж байгаа. Наад чинь болохоор дис дараатай ярих юм бол Omni Capital банк бо санхүүгийн байгууллага 5 тэрбум төгрөгийн хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гаргахаар боллоо. А тэрийг заавал нөгөө тусгай зориултын компани буюу TZK гэж байгуулж гаргах хэвээр. Тэр нь Omni Active. Omni Active. А тэр Omni Active дээр байгаа хөрөнгийг болохоор бас дахиад хөрөнгө итгэмжлэн удирдах компани удирдна. UAF гэдэг компани байлээ. А мэдээж болохоор нөгөө хөрөнгө итгэмжлэн удирдах компани нь бол маш чухал гэж би бол харж байна. Ягаад гэхээр тухайн одоо тэр зээлийн бүртгэлүүдийг хийхтэй ингээд хүмүүс нөгөө ноглол ашигыг хуваарлах зэрэг чухал үүргүүдийг гүйтгэж байгаа газар шүү дээ. Тэр талаар жоохон дэлгэрүүлээд ярьж өгч болох уу? Яг ямар баг байна? United Finance тал дээр гэх юм бол 13 жилийн туршлагатай Монголын Ипотекийн корпорацид ажиллаж исэн маш залуу залуулан боловсруулалт хамт олон байгаа даа. Тэгээд эдгээр өөрсдөө мик дээр гэх юм бол микийг мэдж байгаа те Монголын Ипотекийн корпорац гэж төрүүлсэн. Бид нар чинь бас яхаар го хаалта хөрөнгөч бонд гарч ирсэн, олон улсын хөрөнгөч гэсэн ийм санхүүгийн бүтээгдэхүүнүүд гарч ирсэн учраас бид нар энэ багийг чадамжтай гэж харж байгаа. За тэгвэл за ингээл өчнөө ярьлаа тийм энэ ашигын ярьлаа, эрсдлийн ярьлаа, ингээд зөндөө хоёлоо ярьсан. Анхдагч арилжаа, хоёрдагч арилжааны талаар мэдээлэл өгье. Би одоо Omni Capital-ийн хөрөнгөөр баталгаажсан үнэт цаасыг хөрөнгийн бирж дээрээс хизээ авч болох бай. За анхдагч арилжаа зөвхөн Apex Capital-аар 2 сарын 21-ээс 2 сарын 24-ний хооронд гарч байгаа. Тэгэхээр та бүхэн Apex Capital-аар дамжуулаад манай үн цаасыг авах боломжтой гэсэн. Тэгэхээр яг хөө Apex Capital дээр очиод үн цаасны одоо аккаунт боёо те. Аккаунт үүсгээд тэгээ одоо ингээд манайх би одоо хөрөнгө оруулагч гэж бодлоо гэхэд 100 мянга байноу, сая төгрөг байноу авч очиод за ингээд би танаа дээр аккаунт нээлгээд Omni Active-ийн юу хөрөнгө оруулалтын үн цаасыг хөтлөж авъя гэж очиход бол. Доотлон бол 100 мянга гэдэг бид нэр ойлголоо тий. Дээд хэмжээ гэж байгаа юм. Дээд хэмжээ гэж бол мэдээж байхгүй. Гэхдээ бид нар аль болох хүртээмжтэй ойлгохын тулд маш олон хүмүүс оролцоосоо чи вэ нү би вэ нү манай ахагч нар ч байна тий. 100 мянга буюу түнэс дэш хөрөнгө оруулалт хийх боломжтой хүн болгон л оролцоо гэж үзэж байгаа. Тэгвэл одоо энэ хүү хөрөнгийн биржээс танаа үнэ цаасыг хөтлөж авлаа штэ тий. Тэглээ гэж бодоход би заавал 2 жил мөнгө төгжих хэрэгтэй юу эсвэл олол шууд дундаас нь зараад гараад авчиж болох вэ? Мэдээж хөрөнгөний бирж дээр борлогч байгаа юм чинь энэ чинь хөрөнгө чандар маш өндөртэй гэсэн. Та одоо тухай юукийн 6 сар, 3 сар, 4 сар, 5 сартаа өөрийнхөө өгөөж аваад за одоо би авах өгөөж авчлаа болёхэд та нээлттэй бирж юм чинь зараал гарчиж болох гэсэн. Би бол хөрөнгө оруулагчтай проспектус уншаасаа гэж үзэж байна. Энд дээр маш их олон мэдээлэл авна. Хөрөө та өндөр цаг үеийн зах зээл юм уу? Одоо хөрөнгө оруулалтын зах зээл мэдхгүй бол энийг уншвал айгүй гой гой мэдээ өгөөчтэй гэж харж байгаа байхгүй боловсруулалтаасаа ч гэсэн. За ер нь бол хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гаргасан нэр ингээд харахад бол цаашдаа бол нөгөө IPO хийх нь вэ гэж би бол хараад байгаа. За Монгол би нөгөө ихэнт хэлсэн 530 гаруй банк бос санхүүгийн байгууллага байгаагийн 4 нь нээлттэй. Буюу хөрөнгийн бирж дээр хувьцаа нь арилжаалагдчихж байгаа.
дөрвөн банк бус юм. А тэгэхээр та хэдийн энэ хөбүүц гаргаж байгаа нь одоо цаашдын IPO хийх бэлтгэл гэж харж болох уу? Ер нь бол IPO хийх зорилго бол байгаа. Тэн дээр бол эргэлцээгүй. Яагаад одоо ингээл хэлсэн ш 500 хэдэн банк ус байгаа. Яагаад танах IPO гарах гэсэн юм гэхээр манах яхаа харахгүй зах зээлээ ингээл холцсон. Тогтмол өсөлттэй явдаг компани. Бид нэр угаасаа тийм байхыг хүсдэг. Төр нь хэлсэн шүү дээ. Бүр анх бид нар хизээч зээлийн багцаа нэг юм руугаа анхааруулдаг. Өндгөө ингээ хувааж сагсан тэгдэгтэй адилхан бид нар зээлүүдэд чиг зээлийн багцуудад ч гэсэн хувааж янз бүрийн төрлийн бизнесийн бүтээгдэхүүн, зээлийн бүтээгдэхүүнүүд гаргадаг. Аа тэрүүгээрч бид нар ч гэсэн нөгөө нэг тогтмол стейбл өсөлттэй буюу тогтмол өсөлтийг харж байгаа учраас Монголын яхаахгүй топ банкуудын нэг болно гэж хурцаар харж байгаа. Тэгээд тэрүүгээрч гэсэн яхаахгүй дараагийн замнал нь IPO байгаад байгаа хэрэг. Яг миний хувьд бол сонирхсан асуултуудын хариултыг ангалтай авч чадлаа гэж бодож байна. Өөрөө чи хувьд одоо яриаг үлдээсэн ч юм уу те хөрөнгө оруулагч нарт өөр хэлмээр байсан зүйл юу байна? Манай банк ус хувьд би жоохон дэлгэрэнгүй ярьчих. Манай банк ус шинэ бүтээгдэхүүн гаргаж байгаа. Энэ болохоор хөрөнгө оруулалтын зөвлөгөө гэдэг маах тусгаад шүрэл авцсан. Тэн дээрээ тэгэд энэ хөрөнгө оруулалтын зөвлөгөө бид нар money app-аа дамжуулж өгч байгаа. Энэ хөрөнгө оруулалтын зөвлөгөө нь юу байгаа вэ гэхээр яг эргэл нэг харахад санхүүгийн боловсрол гэдэг зүйлийг бид нар олох маргаа байхгүй. Энэ тэгэд тэр санхүүгийн боловсрыг яаж илүү амраар, илүү хүртээмжтэй, илүү хаалгаар болох вэ гэхээр яхаар гоц утас байгаа даа. Хүн болгон утастай болсон, хүн болгон смартфонтой тэ хаалг утсаараа өдөр тутмынхаа хэрэглээ хийдэг, банкныхаа гүйлгээ, Facebook тэ амьдрал нь хаалг утсан дээр хэрэглэдэж штэ. Түүнийг дамжуулаад бид нар money app-аа дамжуулаад хөрөнгө оруулалтын зөвлөгөө гэдэг секшн гаргаж байгаа. Тэр нь секшн дээр яах вэ, яах вэ гэхээр тэр хүн ухаалаг зарцуулалт хийх боломжтой. Хөрөнгө ухаалагаар инвест хийх боломжтой. Өөрөөр хэлбэл санхүүж ямар нэгэн бонд худалдаж авах тий. Буцаагаад нээлттэй өөр хэмжээг худалдаж авах юм уу тий. Эсвэл нээлттэй хөрөнгө оруулалт зүнцээс авах боломжтой. А нөгөө талаас зарцуулалтаа ухаалагаар хянах боломжтой гэж. Тэр нь яг л та ингээд утсанда одоо би ийм одоо баланс шийд гэж гардаг шүү дээ. Хувийн дээр баланс шийд гаргах, инкам шийдэд бид нар гаргаж өгөх тийм нөхцлүүдийг бүрдүүлсэн багхгүй. Аппликейшнараа дамжуулаад. А тэгэд тэрэн дээрээ дамжуулаад ухаалаг зээлээ авах, зээлийн зарцуулалтаа яаж авах вэ? Та жишээлбэл таны хөрөнгө оруулалт та бид нарт ингээд тодорхой мэдээлэлтэй датаг өгөнгүүт тэр датаар та чинь үнэлээд бид нар та эдит энэ төрний зээл авах боломжтой байна. Иннээс илүү зээл бити аваараа гэж зөвлөгөөх байхгүй. Тэгвэл маш олон хүмүүс нөгөө нэг үр зээлийн харьцааг ойлгохгүйгээр айгүй их зээлийн дарамтанд унцдаг. Тэр зээлийн дарамт нь тэгээд өдөр тутамд нь айгүй хүчтэй, айгүй хэцүү мэдрэгддэг. Тэрнээс гараасаа тэрний талаар боловсралтай болоосаа гэдэг талаас нь санхүүгийн боловсрол бид нар олох зорилгоор юм хийж байгаа. А тэгээд энийг та money application нэг суулгаад үнгүй хэрэглэх боломжтой. Заавал биднээс зээл авах ч юм уу, заавал манай зээлийн бүтээгдэхүүнд хамрагдах шаардлагагүй. Зөвхөн money application-ыг нэг хэрэглэж байгаа тал боломжтой. За мөн би яс нэрээ нэг зүйл хэлэх юм арцсан байна. Энэ дээр нөгөө залруулга хэлье. А энэ нь юу вэ гэхээр бид нар бол хөрөнгө оруулагчдын ямар нэгэн хөрөнгө оруулалтын шийдвэрт нөлөөлөхгүй. А одоо өнөөдөр жишээ нь Omni Capital-ийн хөрөнгөөр баталгаажсан үнэт цаасыг ярьлаа гэдэг. Одоо энэ үнэт цаасыг аваарай гэсэн бол ямар нэгэн сурчлага бол бид нар хийгээгүй. А ямар ч хэлсэн зүгээр нөгөө мэдээж төслийг удирдах авч авч байгаа хүмүүсээс бол одоо нөгөө эргэлзээтэй ойлголтуудаа бид нар асууж авч байгаа тийм. Яагаад тэр энэ өөрө хөрөнгөний бирж дээрх сонирхолтой бүтээгдэхүүн мөн үү гэвэл мөн. Аа тэгээд тэрийг сонирхох хөстэй юу гэв сонирхох хөстэй. Гэхдээ бид нар бол ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулалтын шийдвэрт нөлөөлөхгүй шүү. Аа аваарай, бити аваарай гэсэн ямар ч зүйл байхгүй. Ойлголоо. За тэгээд өнөөдөр бидний урилгыг хүлээж аваад одоо ирээд чөлөөтэй ярилцсан баярлаа. За баярлаа. Та бүхэн амжилт хүсье. За баярлаа. Ингээд өрсөнд баярлаа. Мөн подкастад дуустал нь сонссон лимончуудтай баярлалаа. Монголын хөрөнгөний биржээс Wall Street захирын хөндөгийг хүртэл дотоод гадаад бизнес санхүүгийн мэдээллийг ажлын өдөр болгоны өглөө 7 цагаас шарсан хөндөг чансан кофетойгоо хамт авахыг хүсвэл Lemon Press-ийн мэйн сайтэд email хаяа бүртгүүлэхэд лангалттай. Ингээд дараагийн дугаараар дахин сонирхолтой зочинтэй иргэд уулзъя. Баярлалаа, баярлалаа.